Сүүлийн 2 жил нүүрс алт цэсийн ханш дэлхийн зах зээл дээр буурсантай холбоотойгоор зөвхөн уулуурхаа хөдөө аж ахуйн салбараас хараат тасарсан манай улсын эдийн засагт хүндрэл үүсч бүртгэлтэй 70 гаруй мянган компани 50 хүрэхгүй хувь нь үйл ажиллагаагаа өргөжлүүлж бусад нь өнөөгийн нөхцөл байдлаас үүдэн ажилчлаа цомгтгох урт хугацаагаар амраах зэрэг арга хэмжээ авч хямралыг давхаар шийджээ. Хамгийн сүүлийн жишээ Мят компани өнгөрсөн сард ажилчдаа цомгтгож зарим ажилчдаа 1-2 жилийн цалингүй чөлөө олгожээ. Нийгмийн даатгалын шимтгэлийг нь хөдөлмөрийн өсний доод хэмжээгээр тооцож бүгэлж явах учраас ажилчид эхнээсээ урт хугацаатай чөлөө авч эхлээд байна. За Мяттай ажил цалингаа хугацаанд нөх чадахгүй байгаа олон компаниуд эдийн засгийн хүндрэлтэй орлого сул байгаа энэ үед ажилчдаа цалингийн оронд бараа бүтээгдэхүүн олгох зэргээр мөнгөний оронд орлож болох зүйлээр цалингаа тавьж байгаа бол зарим нь эдийн засгийн хямрал гэгчээр шалтгаалan хэмнэлт хийх нэрийдлэр өчгөөгөр ажилтнаа хайр найргүй халж хоморглон цомгтгож байна. Хувийн секторт ажиллаж байгаа хүмүүсийн хөдөлмөрлөл хэрхэн асуудалтай анхаарахгүй болвол ерөөсөө өнөөдөр Монголын ард түмний чинь амжиргааны их үсэр хөдөлмөрийн хөлсөөрөө олж байгаа энэ нөхцөлд тэрийг нь зах зээлийн нөхцөлд шилжсэн арчилсан оронд байдаг хууль гаргаж хөдөлмөрийн хууль чагаар одоо айл 90 он дутлагдсан сошио одоо бараг шинжлэхдээгүй гэж хэлж болно шүү дээ. Боловсон хүчин бол хамгийн үнэт капитал. Эдийн засгийн хүндрэлийг дайламдуулан хэмнэлт нэрэдлэр цомгтгал хийх нь эцсийн дүндээ та дараа одоо хийж байгаа хэмэлтээсээ ч илүү их зардал гаргаж өнөөдөр халсан боловсон хүчнээ бүрдүүлэх болно гэдгийг санах хэрэгтэй юм а. Цаг хугацаа мөнгө зарцуулж бий болгосон туршлагатай ажилтнаа талхны мөнгнөөс нь салгахгүйгээр тухайн компанич эдийн засгийн алдагдал хүлээхгүйгээр асуудлын нэг талд хамтдаа гарч болох олон арга байна. Ажлаа салахугаар яг зөвөр ерөөхдөө бүтэмжийг сайжруулахтэй ингээд зөндөө олон одоо 10-аад дараах төрөл байна л да. Гэрээд ажилтан бол гэрээд ажилтнаасаа эхлэх те гаднаар одоо асуурсан хийж бусад хүмүүсээр гэрээлэн гүйцэтгэж идэг ажлаа өөртөө хийх эсвэл одоо цагаар ажилтдаг зарим ажилтнуудыг цагаар ажилуулдаг болгох ч гэдэм үү те ингээд шат дараалсан ингээд зөндөө алах модул байна. Хямралын үед чадварлаг ажилтан өөр байгууллага руу урвах эрсдэл өндөр байдаг байна. Үүнээс урьдчилан сэргийлэх стратеги бас чухал юм. Ажил олгогч тал үн цэнтэй ажилчдаа өрсөлдөгч компаниудтай алдахгүй тулд амралт өгөх, ажлын цагийн бууруулж цалингийн түр багасгах, цаашлбал сул зохицуулт хийх зэрэг олон арга хэмжээ байна. Ингиж түлхүүр гол хүмүүсээ тогтоон барьж үлдснээр ирээдүйд шин боловсон хүчинд өндөр зардал зарцуулахгүй ашигтай ажиллах боломжтой гэдгийг онцолж байна. Манай төдийлөн гүйцэд ашиглахгүй байгаа ч зарим компаниуд зөвхөн хямралын үеийн стратеги гэлтгүүгээр сайн боловсон хүчнүүдтэй тэтгэмжийн сан, эрүүл мэндийн даатгалд хамруулах, компани эцсийн ашгаас ажилтнуудад хүртээх зэрэг санхүүгийн олон арга хэрэгслүүдийг ашигладаг олон улсын туршлага байна. Ур чадвартай сайн ажилтнуудаа доктор сурчилтад барьших одоо хэд хэдэн хөтөлбөрүүд хэрэгждэг. А түүнээс одоо хамгийн одоо сонгол хувилбараар одоо хэрэгжиж байгаа нь байгууллагын тэтгэврийн хөрөнгөлөл байгаа юм. Тэгэхээр энэ нь бол нэг талаас одоо ажилтнуудад байгууллагынхаа дэмжлэгтэйгээр ийм хувийн тэтгэврийн хөрөнгөлөлтөй болох юм болцоог олгож яадаг. Үндэсний статистикийн хорооноос гаргасан 2014 оны эхний 11 сарын байдлаар судалгаанд хөдөлмөр эрхлэлтийн байгууллагад бүртгүүлсэн ажил хайгч иргэдийн тоо өмнөх 10 дугаар сараас 1.7 мянган хүнээр нэмэгдэж 51.6 мянгад хүрчээ. Бүртгүүлсэн ажилгүй иргэдийг боловсролын түвшнөөр нь ангилбал 0.8% нь магистр, доктор зэрэгтэй, 32.6% нь бакалаврын зэрэгтэй, 6.9% нь тусгай дунд мэрэгжилтэй. 6.3% нь техникийн болон мэрэгжлийн боловсралтай, 43.3% нь бүрэн дунд боловсралтай, 7.1% нь суур боловсралтай, за баг боловсралтай иргэд 2.1%, за 0.9% нь боловсралгүй иргэд эзэлж байна. Энэ олон ажилгүй иргэдээр өөрийн компани ажилчдаа нэмж ажилгүй болгохгүй тулд ажил олгогч танд хямралын үед авч хэрэгжүүлэх хүний нөөцийн стратеги хамгаас чухал гэдгийг дахин сануулъя.